땡네 쇼도 오갔노. 오자 가라 대들 자 가라고 오늘 이야기 가라고 자 높이 나가 있지 높이 있지 아따 대체 한 자리 대체 하나 더 인디 걸한 자리 인디 걸한 자리 인디 걸한 자리 인디 걸한 맛 고소 아이 아 하더라 걸한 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 자리 가스가 다들 자 담아들이 자셔 담아들 Өнөөдөр шүдний эмчийн цагтаа Дагна маань анх удаагаа шүдээ үзүүлнэ. Бас мөнхөшийн бас шүдийг үзүүлнэ. Шүдийг багаас нь эхлээ сайн арчлах юм бол наачиг болдог байгаа гэж. Наачиг ингээд бараг 30 40 хүртлэе хорхоо идэхгүй яваа. Оо, хоёрын шиг нөгөө хинэ. За Дагна чи хэдэн шүдтэй вэ? За. Хэдэн настай? Хөөе, хэдэн настай вэ? Мэргэжил гинэ. Мэргэжилгүй байгаа, ажилдгүй байгаа. Манай хүү бидэд олон өмнө үзүүлж байсан. Тэр нь байх юм бол бүртгэл. Тэ. Амьдрал байгаад үзүүлж байгаа. Бүх юм байхгүй. Тэгснэ хамгийн доор нь. Тамгийн сүүлд хэзээ юм бэ гэж үзүүлсэн гэж аах удаа. Тэгээ дэр анх удаагаа шүдэ үзүүлэх гэж байгаа ахын тэнд явж. За Дагны анхны гарын хэсэг ээж нь зорсон. За гарын хэсгээ зураарай. За. А оо тинах. Мөнх шүдэ яг ингэдэг байгаа гэдгийг нэг харуул та. Яачаад байгаа юм бэ? Ингээ хоорондоо амар зайтай юм. Ой, Дагна маска зүгээгүй штий. Дагаан зүгээд. Аа, эмчин маска зүгээлээ. Оо. Аа, эмчин ара бүх маска зүгээнэ. Тэмүү найзынхаа шүдний эмгийг нэг чиг утгаар сурчлаа гэвэл тоо. Тэ. Зөвхөн л өөрийнхөө шүдийг харуулцмаана. Айн бага. Миний найзын л буян шүдтэй. Тэр карамелийн фитээ амар муухан байна. Нэгч хорхоо өгдөг гоо. Яг нэм та мөх гэлээ тохир. Мама гарч иштий. Би аа мама ангаад. За аа мама ангаагаарай. Оо. Аа. Оо. Оо. Аа. Хэнтэй дади? Оо. Басна одоо аа мама хаач. Аа зур хаач. Яа. Аа. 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 Аа
Ерөнхийдөө сүн шүднүүд бүгд урагцсан байгаа гэсэн. Арийн сүн шүднүүд чинь нэг харил хэрэг шүд байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр угаалтаа юм сайн хийдгээрээ хийгээлээ. Өнгөр мөнгөр алаа угаалтаа айгүй сайн юм. Асуудал юу вэ гэхээр жоохон юм жижлүүлж хэдүүл мэрээ. Уран насны сэхлээ зай тавьдаг хэвээр. Байнга шүд урагцаа бэлтэж юм гэсэн. Цаа юмыг жижлүүлж хэд найлам мах ч юм уу те. Юм чи алаа гол жижиг өгөх хөө. Ирсэн чи амтар төрүүлчих та айдсан. За 6 сар л юм хийдөө. Шүдийг паланд ирсчүүлээ байж гэнэ гэсэн үг. Энэ сүүн араанууд 8, 9, 10, 11 хүртэл байх учраас сайн байхгүй л байна. Ям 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 ям. Койно. Ям ям. Намаа тарахтай юм би. Юм чи дээш нэсэг нэ. Маа ямар мандаг юм бэ чи? Та мандаг юм аа. Юу дуу тавьж байгаа шүү дээ. Тэр нэг сайн зайлдах арга байна. За гоё. Гоё юм аа. Чамаа мандаг болохоор чинь төрхөж өгж байгаа шүү дээ. Иштэн мандаг юм аа. Аа, гэж байна. Гоё үстэй. Энэ чинь бохт төрхөж өгж байгаа байхгүй юу? Шүдийн хүчтэй болгодог байх. Энэ юу н амттай юм бэ, тий? Тий, яг бохны амт. Аа, тэгээ миний амт. Аа, ями гээ. А нэг ингээд угаал цайтай цоорл үсээгүү, тол бүсээгүү юм байгаа юм чинь. А цоорл мах харцангүй баг. 6-аас хүртэл таний л өрөөсөө цоорыг л анхаарал хандуулж байгаа чухал гэсэн үг байхгүй юу? Мөкөш. Мөкөш. Мөкөш гэдэг аа, жоохон биш, бүр хэтэрхий зайтай. Аа, гээд нэг аа, гээд. Угаалт ерөнхийдөө боломжийн. За, өвөө. Өвч. Дорогой. Үнэн мөкөш шиг шүү дээ. Хүмүүс дээд одоо цаорсны шүд адлаг энэ цогийн юмчил байгаад асуудалгүй сайн хийгдсэн байна. Хоёр өдрийн шүд бүр зайтай ингээд жоохон дэлхийд байгаад байгаа шүү дээ. Тийм, дээд дор. Тийм. Аа тийм, маа мэдслийн юмчил үзүүлээд энэ өдрийн шүдний нөгөө нэг ургуулын хөвч шүү дээ. Нэг хөвчийг яах вэ гэж яшигдэн. Аа заа. Тийм. Өдөр хоёр шүд миний харж байгаагаар хөвч богноос олоод нэгэн зайтай зай өсчихэд байгаа байхгүй юу? Аг дараа ургах үеэр энэ зай нь шахагдах нүггүй юу? Аа эсвэл аппарат зүүх ёстой юу гэдгийг асуусан дээр мэри мэрэгшлийн юм чинь илүү сайн мэдж байгаа гэсэн үг. Тэгээд тийш өөрөөр болчих. Чиртэ болох юм тий. Тий, өөрөөр болох юм. Чир шардан шүдэ хайрладаг болно. Амны ариун зэр сайн болно тий. Маш сайн агаад болно. Угаан цагаат хуулах тохиолдол байна. За, агаш таашаа гарах уу бүгд тэрийг? За, агаш таа.